Хар муур болоод хадагтай цох. Хоёр баатар маань хувь заяатайгаа нүүр тулахад бэлэн. Тун удахгүй кино театруудаар. Жинхэнэ хар муур хадагтай цохноор өнөөрөө энд ирж амжихгүй ч тэдэнд миний бүтээсэн кино таалагдана гэж найдаж байна. Би лав шүүмжлээд салахгүй юм шиг байна. Нээлтэнд нь очих урилгаас татгалзчихсан юм уу? Тики, би супер баатар болохоос супер од биш шүү дээ. Киноны нээлтэнд очихоос илүүтэй хотоо хамгаалах нь чухал. Сайхан хэллээ, Маринет. Киноны нээлтэнд рок дуучин Jagged Stone, алдартай загвар зохион бүтээгч Габриэл Агрест болон түүний хүү Эдриан Агрест зэрэг олонний танил эрхмүүд ирэх ажээ. Эдриан үү? Эдриан очих гэж байгаа гэж юу? Урилгыг хүлээж авдаг л байж. Тэгэхээр 800 макарон, 800 жижиг бэлэв хадагтай цох, хар муураар чимгэлсэн давхар бэлэв хийх хэрэгтэй. Нээлтэнд ирсэн зочдыг дайлах ажил туслуулах хүн авдаг л байж. Хадагтай цох хар муурны киноны нээлтийг хэлж байна уу? Тийм ээ. Би та хоёрт тусалж чадна шүү. Зочдод үйлчилж чадна гэдэгтээ итгэлтэй байна уу? Тийм ээ. Би Эдриэнд макарон өгнө. Үгүй. Хүн болгонд өгнө. Эдриэнээс өөр макаронд дуртай хүн байж л таарна. Нээлтэнд Эдриан очих болсныг дуулаад ийм шийдвэр гаргаагүй үсттэй. Үгүй дээ, яалаа гэж. Зүгээр л би хамгаас хайртай аав ээж хоёртоо туслах л гэсэн байхгүй юу? Тийм дээ. Над шиг бүтлгүй хүнд итгэх аргагүй. Би өөрөө өөртөө хүртэл итгэхгүй байхад Хонгор минь өөрийгөө бүтлгүй гэж бодох хэрэггүй. Бид чамааг сонголоо, харин нөгөө баярлалаа. Та хоёрын дэлхийн хамгийн шилдэг аав ээж. Юмыг яаж мэдхэв гэд макарон нэмж хийсэн нь дээр бололтой. Гайхалтай үдэш болно да. Би сайхан харагдах хэрэгтэй. Тэгээд бас энэ гайхалтай макароныг мартаж болохгүй. Тийм ээ. Аав ээж хоёрын чинь хийж байгаа 800 макарон хангалттай юм биш үү? Үгүй, Тики, Эдрианд онцгой макарон өгөх хэрэгтэй. Эдриан миний хувьд маш онцгой хүн шүү дээ. Төсөөлөд үз. Эдрианд жирийн л нэг макарон ирнэ гэж бодож байтал би энийг өгнө. Эдриан хазаж үзээд "Маринет, энэ миний дуртай макарон байна. Чи намайг яаж ингэж сайн мэддэг байна?" Гэхдээ нь би "Эдриан, чи миний хувьд эрхэм нандин хүн. Би чамайг аль эртнээс л мэддэг байсан юм шиг санагддаг." Гингүүт Ням гараг болгон ганц ширхэг макарон хийгээд байсан чинь ийм учиртай байсан юм уу? Сайхан боломж хизээ гарч ирэхийг хэлж мэдэхгүй шүү дээ. Эдриан шинэхэн макарон л идэх ёстой. Тэр ч мэдээж. Бид бүхний хүсэн хүлээсэн хадагтай цох хар муурын адал явдал хүүхэлдэйн кино өнөөдөр нээлттэй хийж байна. Надя Шамак миний би нээлтийн үйл ажиллагааг шууд сурвалжлан хүрэхэд бэлэн боллоо. Тус киноны дууг дуусан гайхалтай дуучин Лаура Найтингел дөнгөж сая ирж байна. Орой минь, Лаура, би таныг биширдэг шүү. Энд тусгай арга хэмжээ болж байгаа ирэх мэ. Өршөөгөр. Би энэ киног найруулсан Томас Астрак байна. Та хадагтай цох хар муур хоёртой ажилласан юм уу? Ойроос харах ямар байсан бэ? Энэ бол бүрэн хэмжээний хүүхэлдэйн кино. Бодит хүний зургийг аваагүй гэсэн үг. Дүр болгоныг нэг бүрчлэн зурдаг бүхэл бүтэн баг байдаг юм л да. За, зурмал хадагтай цох хар муур хоёрыг үзэх хүсэлтэй хэн байх вэ?